Таны амьдралд хэрэгтэй ашигтай мэдээ мэдээллийг хүргэдэг зөв сонголт нэвтрүүлэгт хамтдаа байгаа эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэ удаагийн дугаараараа Оюу Family Farm-ыг онцлон хүргэж байна. Их Аврог Орт компани 2014 оноос үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд онгон байгалийн тэтгэс хураан авдаг экологийн цэвэр бүтээгдэхүүн болох зүгийн балыг үйлдвэрлснээр бүтээгдэхүүнээ илүү загварлаг, тансаг болгож Оюу Family Farm брендийг бий болгочээ. Зүгийн бол нь олон жил чанараалддгүй, хөгзөрч мууддаггүй, гайхалтай ариутгах шин чанартай. Балан 18% ус, 80% чихрлийн зөлөвс байдгаас гадна цардуул, уурэг, А, Б, С, витамин, янз бүрийн хорт бичил махбодыг устгах зэрэг нийтдээ 100 гаруй төрлийн бодис байдаг байна. Тиймээс зүгийн балыг хүнс тэжээлээс гадна биеийн байдлыг сайжруулах, тайвшруулах болох ханиад хүүхдийн амны гэмтэл, төлөнхий, элдв шарах зэрэг өвчнийг анагаахад ашигладаг. 2014 оноос хойш үйл ажиллагаагаа эрхлэж хэрэглэгч таны итгэлтэй андалсан Оюу Family Farm брендийн энэхүү зүгийн балыг хэрэглэснээр таны биед хэрэгтэй ашигтай бүхий л амин дэмиг өгдөгөрөө онцлогтой. Оюу Family Farm брендийн онцлог нь цэвэр байгалийн олон цэцгийн зүгийн бал байдаг бөгөөд үүнээс зөнхлөх цэцэг нь хөвөн оройт химэх цэцэг юм аа. Хөвөн оройтын бал нь бүх төрлийн амьсгалын замын өвдөлтийг намдаах, стресс, мэдрэлийн гаралтай өвчнүүд, ходоодны шархлаа, толгоо өвдөлт гэх мэт маш олон төрлийн өвчнийг ангаах хувцастай. Оюу Family Farm брендийн дараагийн танилцуулах бүтээгдэхүүн бол гүн бор өнгөтэй балны зөнхлөх цэцэг нь тайжин джинс цэцэг юм аа. Дорн дахины амгаах ухаан тайжин джинснээс ханд бэлтгэн уушигны өрөвсөл, цус албалт, хөхний хавдар, арьсны өвчин, хоол боловсруулах замын өвчний үед өргөн хэрэглэдэг. Бүтээгдэхүүнийг Номин, Оргил супермаркет сүлжээ дэлгүүрүүд болон Меркури хүнсний захаар борлуулалтаа хийж байна. Сонголт нэвтрүүлэгт хамтдаа байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэ удаагийн дугаараараа үзэгч та бүхний эрүүл мэндэд хэрэгтэй ашигтай мэдээ мэдээлэл болох зүгийн балны гайхамшигыг танилцууллаа. Зөв сонголт нэвтрүүлэгтээ хамтдаа аваарай.